За, манай Баяр Чавхтангийн хувьд. Аа, миний хувьд бол doggy style. Doggy style. За. Та дээрэс нь нэг эмэгтэй нар ардаас тэгээд хөлийг ингээд өргөж байгаа байвал бас их таа. Аа. Эрэгтэй нь ардаас хөлийг өргөнө гэж шаад юу гэж байгаа юм бэ? Нэг юм охин юм залууг өргөцсөн ингээд орж идэх шээс те. Эрэгтэй ардаас эмэгтэйгийнхаа нэг хөлийг өргөж байгаад тийм байвал бас тий. Аха, эмэгтэйгийнхаа хөлийг өргөж байгаад. А, чи хөлийг өргөх юм уу? Сая юу болчихоо гэж. Араас нь яаж хөлийг өргөх юм бэ? Үзүүлчих юм уу гэж. That's my girl. Гэхдээ одоо яамаар юм бэ? Би үзүүлмээр те бас ярмаар байдаг гэж шахах. Би юм үйлдэл хийхгүй байхад яг чи яаж чадаад байгаа юм бэ гэж. Энэ микро гэж даа. Энэ ингээ нэг хөлн заяа. Тэгээ энийг өргөн. Тэгээ нөгөөх нь энэ доороо. Гэтэ андаа араас нь гэдэг байгаа байхгүй юу те? Урдаас нь ингэж өргөх биш, ингэж барьж, ингэж өргөх, ингэж өргөх юм уу яг мэдгүй яг яаж. Тэгээ яг хүний их юм чимч яг нөх хүний мөч хитэн тишээ сардгийг бас маш сайн мэдж байгаа ахлаа тий. Маяглаад наа чи хугарахгүй гэж шах тий. Болдгийн гэж шах тий. Би Антом дээрээ бас сайн байсан гэж шах тий. Тэгэхээр бас мэрэгжлийн төвшин секстэн гэдэг чинь бас урлаг шүү дээ тийм ээ. Nice.